Эсвэл үед бас хэвэн мэдээллийн хэрэгслэр нэлээдгүй яригдж байгаа асуудал байгаа. Тэгэхээр өнөөдөр бид эрүүл мэндийн яамны албаны хүмүүс, мэрэгжлийн хүмүүс хамтраад томоо тус төвчний үед Випрон гэдэг лаг хүүхдийн эмчилгээнд хэрэгжилж болох хэсэг талаар мэдээлэл албаны тайлбар өгөхөөр та бүхнийг урьж ирүүллээ. Тэгэхээр эмчилгээний үр дүн батлагдаагүй, олон улсад бүрэн судлагдаагүй ийм бодислаг бас автгааруулан хэрглэж, за тэр дундаа эрүүл мэндийн даатгалын сангаас баггүй хэмжээний хөрөнгийг одоо олон жилийн туршид энэ ланд зарцуулж хөнгөлж ирсэн энэ асуудлаар бид бас албаны мэрэгжлийн хүмүүсийн үгийг та бүхэнд хүргэхээр урьж ирүүлсэн. Монгол улсад нийтдээ 384 им ханган нийлүүлэх байгууллага байна. 59 улсын 3939 имийг төрөний дурдсан 384 им ханган нийлүүлэх байгууллага импортоор оруулж ирж байгаа юм байна. Үүний нэг нь Випрон гэхийн лаа байгаа. Энэ компани оруулж ирдэг. Тэгээд эрүүл мэндийн яамнаас бол энэ томоо төсөлд өвчний үед эмчилгээний одоо өдөрдөн зааврыг боловсруулах үйл ажиллагааг бол хоёр үндэсний төвүүдийнхаа заавар зөвлөмжөнд үндэслэж одоо заавар чиглэлээ баримтлж ажилладаг. Нэгдүгээрт нь бол халдварт өвчин судлалын үндэсний төвөөс одоо бид нар зөвлөмж заавар авч одоо ажилладаг байгаа. Томоо өвчний стандартад энэ интерферон альфа 2 буюу энэ виферон лаг бол хэрэглэх юм одоо зааварт бол ороогүй байгаа талаар ийм албан ёсны бид нарт бол одоо ингээд бичгээр ирүүлж мэдэгдсэн байж байгаа. За мөн хоёр дахь байгууллага бол энэ их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв байж байгаа. За их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвөөс бол тухайн жилүүдэд одоо үндсэндээ бол 4-5 чудаа энэ вирусын томоогийн дэгдэлтийн үеийн одоо эмчилгээний өдөрдмжийг бол баталж гаргасан байж байгаа. Тэгээ хамгийн сүүлд баталж гаргасан эмчилгээний өдөрдмжн дээр бол их хүүхдийн эрүүл мэндийн төвөөс гаргасан одоо 5 удаагийн шинжилсэн зөвлөмжөнд бол виферон лаг хэрэглэхийг бол зөвлөөгүй байнамаа. За би энэ зөвхөн хүүхдийн эмчхэн их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн ерөнхий захирлаар ажиллаж байгаа. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн хүүхдийн эрчим тэмчилгээний зөвлөх эмчийн ажлыг давхар хийж гүйцэтгэдэг юм хүн байгаа. Инх төрөг. Тэгээд би зүгээр яг энэ хэвлэл мэдээллээр яваад байгаа энэ одоо хүмүүсийн сонирхоод байгаа 3 бүлэг асуултанд эхлээ хариулчихъя. Тэгэхээр их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв бол үндэсний хэмжээнд их хүүхдийн чиглэлээр лавлага тусламж үйлчлэгээ үзүүлдэг, мэрэгжил арга зүйгээр хангадаг байгууллагын хувьд албан ёсоор энэ биферон гэдэг одоо лаг худалдааны нэртэй интерферон альфа 2 би гэдэг энэ юм бэлтэмлийг томоо төсөлд өвчний үед эмчилгээг зөвлөөгүй. Тэгээ албан ёсоор хэлье. Энэ ялгаж ойлгох хэрэгтэй. Интерферон альфа, интерфероны тухайн асуудал бол өөрөө тусдаа том асуудал. Интерфероны хүний биед гүйцэтгэх үүрэг, интерферон гэдэг энэ бэлтэмлийн шинжилгээ ухаанд нэгдсэн түүх энэ бол тусдаа асуудал. Одоо томоо төсөлд өвчний үед энэ биферон гэдэг лаг хэрэглэх үгүй гэдэг асуудал яригдж байгаа гэдгийг та бүхэн сайн ойлгож авах хэрэгтэй. Ингээд сэдвээсээ халиад зарим тайлбарууд хэвлэл мэдээллийн хэрэгслэр яваад байгаа учраас би зөвхөн томоо төсөлд өвчний үед энэ бэлтэмлийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага, бид нар бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг дагана. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол өөрөө дэлхийн хамгийн том одоо бодиттой судалгаа шинжилгээнд төр үндэслэж зөвлөмжөө улс орнуудад гаргадаг. Тэрийг бүх улс орн эрүүл мэндийн байгууллага хэрэгжүүлэн ажилладаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, Америк нэгдсэн улсын өвчний хяналтын төв, Европын хүүхдийн эмчнэрийн ялангуяа эрчим тэмчилгээний нийгэмлэгүүд, за энэ одоо хүүхдийн өвчний үндсэн сурах бичиг дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн Монголын болон дэлхийн нийтийн үндсэн сурах бичигт энэ бифероныг томоо төсөлд өвчний эмчилгээнд хэрэглэхийг бол зөвлөөгүй. Яагаад одоо хэрэглээ явуулсныг би бол мэдэхгүй. Манай төв эмчилгээнд энийг бол хэрэглэдэггүй. Яг би эрчим тэмчилгээний эмчийн хувьд бид нар нэг юмыг маш сайн ойлгох хэрэгтэй.
Хүний биеийн биоорганизм бол дандаа эсрэг тесрэгийн юм тогтолцоо байдаг байхгүй. Гомеостаз гэдэг хүний биеийн дотоод орчны хөдөлгөөнт тэнцвэрлэмж гэж байгаа. Та бүхэн санаж байгаа бол хүн цус алдахад эргээд цусыг тогтоохын тулд цус бүлгэндэг. Бид нэр амьсгал авахуд буцаагаад амьсгалыг гаргадаг. Ийм хүний биеийн дотоод орчны эсрэг тесрэгийн юм тогтолцоо байгаа. Энэ тогтолцоо руу ялангуяа халдвар хамгааллах энэ дархлалын тогтолцоо руу элдв интервенц хийхийг бол хориглодог. Нэг юм зүгээр ойлгох. Энэ бол бид нэр яг үнэндээ бол энэ хүний биеийн энэ дархлаа тогтолцооны өвчин эсэргүүцэх чадварлуу хамаагүй интервенц юу интервенцийг хөндлөнгөөс хийж болохгүй. Америк нэгдсэн улс ДНБ-ийн том лабораториуд том байгууллагуудын зөвлөмжийг л нэгдүгээрт бид нэр авч үзэн тэ. А тэн дээр бол энийг томоцд өвчнүүд дифферон хэрэглэх тухай үгүйсэг байхгүй байгаа. Та нар яг бүгдээрээ боловсралтай солилтой хүмүүс. Дифферооны хэрэглээ ДНБ-ийн зөвлөмжгээр хайц байхгүй. Томоог имчлэхэд үрдөнгүү гэдэг нь бол батлагдсан. Нөгөө интерферон гэдэг бүхэлд нь том хүрээнд нь битээ авч үзээрэй. Энэ үл зөвхөн томоцд өвчнүүдийн имчилгээний асуудал. Тэр ПЭГ интерферон гэдэг энэ вирус гепатити үеийн имчилгээний асуудлыг бид нэр яриагүй. За энэ бол яагаад хэрэглээ явцсан энэ асуудлууд нь бол тустай асуудал. Хоёрдугаарт юу хэлэх гээд энэ нөхдөр энэ юугаар тэгвэл томоцд өвчнийг эмчлэх юм бэ гэдэг асуудал байна. Өнөөдөр дэлхийн нийтийн антибиотикт одоо төсвөрлөг нян үүсчээд байгаа энэ антибиотикийн зохистой хэрэглээ гэдэг асуудал өөрөө анхаарал татсан асуудал болж байгааг та бүхэн мэдж байгаа. Яг тэрнтэй адилхан вирусын эсрэг эм бэлтгэмэлд төсвөрлөг байдал үүсэх аюул занал хэлэл бодтой болсон. Тийм учраас дэлхийн эрүүлэмдийн байгууллага, өндөр хөгжсөн орнууд, дэлхийн нэр хүндтэй судалгааны байгууллагууд вирусын эсрэг эм бэлтгэмлийн зохистой хэрэглээний асуудлыг хөндөж ярьж байгаа. Тэгээд дэлхийн эрүүлэмдийн байгууллагаас дөрвөн үндсэн эм бэлтгэмлийг вирусын эсрэг эмчилгээнд хэрэглэхийг, энэ томоогийн вирусыг яриад байгаа шүү, өөр бусад вирусыг яриагүй. Томоогийн вирусын эсрэг эмчилгээнд дөрвөн эм бэлтгэмэл хэрэглэхийг зөвлөж байгаа албан ёсоор. Энэ дөрвөн эм бэлтгэмлээс Монгол улсад албан ёсоор одоо бүртгэгдсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан одоо зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орсон. Тэгээ Монгол улс эмч мэрэгчнүүд хэрэгэлсэн туршлагатай эм нь ганцхан байгаа. Тэр нь Ослтамивир гэж юм байна. Энэ эм бэлтгэмлийг монголчууд бол яг одоо зохи зааврынхан дугаар хэрэгжилж ирсэн туршлагатай 2009 оноос хойш энэ бэлтгэмлийг хэрэглэх тал дээр манайх бол яг энэ эмчилгээний зөвлөмж өдөрдөмжөнд орулсан. Гурав дахь бүлгийн асуудал нь томоцд өвчнөөс яаж өрчлөн сэргийлэх вэ гэж. Зарим хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол энэ одоо биферон бол томоогоос сэргийлэхэд ач тустай гэдэг байгаа шүү дээ тийм. Тэгэхээр томоогоос сэргийлэх ерөөсөө үндсэн арга зам бол одоо улсын хэмжээнд, салбарын хэмжээнд авч явуулах гол арга хэмжээ бол энэ сургууль цэцэрлэгийн хөдөлгөөнийг зохицуулах, олон нийтээрээ цуглддаг ийм одоо үйл ажиллагааг зохицуулах, хувь хүн өвчнөө сэргийлэх, хувь хүний одоо өвчнийг эсэргүүцэх чадварыг сайжруулахад чиглэлсэн зөвлөмжүүдээ гаргах замаар сэргийлнэ гэсэн ийм л юм байна. Эрүүл мэндийн сайдын 2014 оны 215 дугаар тушаалаар батлагдсан зайлшгүй шаардлагатай эмийн 7 дугаар жагсаалтанд бол интерферон альфа бета эмэд нь бол нийтийн үйлчлэгтэй эмээс ангарч ураг олгох нөхцөлтэйгээр үл ирсэн байгаа. 17 оны 9 сарын 7-ны А 350 дугаар тушаалаар мөн интерферон альфа агуулсан одоо бэлтгэмэл маань бол бас нийтийн үйлчлэгтэй эмээс ангарч ураг олгох нөхцөлтэйгээр үл гэсэн байна. 2018 оны 7 сарын 25-ны одоо эм судлалын салбар зөвлөлөө. За энэ зөвлөлийн хурлаар уг одоо интерферон альфа эмийн асуудлын олох нөхцөлийг хэлэлцээд жортой олох юугаар бол шийдвэр гаран уг одоо дүгнэлтэйвэл хүний эмийн зөвлөлийн 7 сарын 27-ны өдрийн хурлаар хэлэлцүүлэн жортой олох нөхцөлтэйгээр олохоор шийдвэр гарсан байна. Зар сурталчилгааны тухай хуулинд бол олон нийтийн мэдээлэх хэрэгслэр зөвхөн жоргүй олгох эмийн тухай болон эмийг зохистой хэрэглэхтэй холбогдсон сурталчилгаа явуулж болно.
жороор олгох, мансууруулах болон сэтгцэд нөлөөлөх ийм эмчилгээний зориулт бүхий мансууруулах бодис, ургамал, түншлэн тусгай мэдлэг мэрэгжил шаардагдах эмнэлгийн хэрэгслийг зөвхөн эрүүл мэндийн салбарын ажилтнуудад зориулсан мэдээлэл хэрэгслэр сурталчилна гэж заасан байдаг. Гэтэл одоо сүүлийн үед хүүхдийн томоо өвчний эмчилгээний заавар удирдамжид ороогүй виперон ла хэлбэрийн эмийн талаар хэвлэл мэдээллийн хэрэгслэр сурталчлах мэдээллийг бол цацж байгаа нь энэ бол хууль зөрчиж байгаа ийм үйлдэлүүд бол болж байна гэж ингэж бол үзэж байгаа. За мөн дээрэс нь одоо хууль бас зар сурталчилгааны асуудалд мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар, эрүүл мэндийн хөгжлийн төв бол хяналт тавих ийм одоо чиг үүрэгтэй бол байдаг. За энэ хүрээнд нь эрүүл мэндийн яамны зүгээс одоо хууль журмын хэрэгжилтэнд яаралтай хяналт тавьж, шалгалт хийж, хариу өгөх талаар албан бичгийг бол мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, шударга өрсөлдөөн хэрэгжлэгчийн төлөө газар, за эрүүл мэндийн хөгжлийн төвд бол албан бичгийг хургуулээд байна. За энэ албан бичгийн дагуу одоо хэрвээ хууль зөрчсөн үйл ажиллагаанууд явуулсан байна гэсэн одоо хариу ирэх юм бол уг асуудлыг шийдвэрлүүлэхээр хууль хяналтын байгууллагад тавьж асуудлыг шийдвэрлүүлэх болно. Виперон ЛА-ны үүсэн нөхцөл байдалтай холбоотлон одоо эмчилгээ оншилгооны ямар стандартын дагуу хэрэглэж байгаа гэдэг энэ асуудлыг бид нар одоо ажлын хэсэг судлаад ингээд явж байна. За энэ ажлын хэсгийн одоо эхний өрсөлдсөн байдлын судалгаагаар сая манай хүмүүс их дэлгэрэнгүй тайлбарлалаа. Ялангуяа томоо тус өвчний үед эмчилгээ оншилгооны удирдамж зааврт ерөөс ороогүй байна. Тэгэхээр бид нар бүгдэр мэдж байгаа аливаа эмчилгээ бол эмийн эмчилгээ бол эмчилгээний нэг хэсэг байдаг. Тийм учраас бид нар чанартай аюулгүй стандарт зааврт орцсон ийм юмнуудаар одоо бид нар хүн алдаа эмчлэх сэргийлэх ийм үүрэгтэй байгаа. Тийм учраас ажлын хэсгийн эхний дүгнэлтэд нэгэнтээ энэ эмчилгээ оншилгооны удирдамж зааврт ороогүй энэ нэмийг бид нар томоо тус өвчний үед хэрэглэхгүй энэ талаар холбогдох арга хэмжээг аваад явна гэсэн дүгнэлт гарсан байгаа. А ханиад шуухнааны үед ч юм уу энэ бус өвчний үед юм уугаад байдаг тариа хийлгээд байдаг үр дүнгүй байна гэдэг асуудлыг бол байнга ярддаг. А хоёрдугаарт нь эрүүл мэндийн даатгалын сан та холбоотойгоор ер нь бол зайшгүй шаардлагатай эмийн жагсаалт гэж яагаа байдаг вэ гэхээр үнэхээр зайшгүй шаардлагатай амь нас авардаг эдгэр эмийгэ оруулдаг эдгэр эмэндээ хүртээмжийн худалдаа авах одоо боломжинд нь бас иргэдийнхаа нийцүүлэх үүднээс хүртээ хэмжээ сайжруулах үүднээс эрүүл мэндийн даатгалын сангаас зохих хувь хэмжээгээр хөнгөлж ирсэн. А тэгэхээр зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд байдгүй юм эрүүл мэндийн даатгалын сангаас хөнгөлүүлнэ гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр цаана олон амь насыг аврах зайлшгүй шаардлагатай эмийн иргэдэд хүрэх хүртээмж буурж ирнэ гэсэн. Хоёрдугаар асуудал. За 3 дугаарт нь 2017 оны статистик мэдээллээр бол эмийн салбар зах зээл бүүнийхэн үнийн дүнгээр 441 тэрбум төгрөгийн ийм зах зээл байна. Иргэдийн одоо эмийн хэрэглээ ийм шаардлага бол нэмэгдэж байна. 2016 оныхоо дүнгээс 200 гаруй тэрбум төгрөгөөр нэмэгдсэн юм дүнтэй байна. Нэг талаас гэтэл эмийн чанарын асуудал бас яригдж байна. Эмийн зах зээл бол эмийн салбар бол төрөөс бодлогоор 100% хувьд өгсөн. Төрөний дурддаг 384 ийм ханга нийлүүлэх байгууллага бол энэ асуудлыг хариуцж ажиллаж ирсэн байна. Гэхдээ эмийн бүртгэл хяналт зохицуулалт аюулгүй имээр иргэдэг хангах асуудал төрийн нуруунд дээр хяналт зохицуулалт бүртгэл нь байж байгаа. Энэ чиг үүргийн хүрээнд өнөөдөр эрүүл мэндийн яам эдгээр асуудлыг хүндэн тавьж байна. Эрүүл мэндийн яам төрийн захиргааны төв байгууллагын хувьд төрийнхөө чиг үүргийг хэрэгжүүлж ажиллаж байна. Эрүүл мэндийн сайд өнөөдөр энэ асуудлыг ярьсанараа эрүүл мэндийн яамын асуудлыг хүндэж байгаагаар магадгүй хамгийн томын зах зээл ашиг сонирхлын зөрчилдөөнтэй энэ асуудлыг зориглон гаргаж тавьж байгаагаараа буруудах ёсгүй гэж үзэж байна. Энэ асуудал бол хамгийн анх яаж гарч ирсэн бэ гэхээр улсын эмнэлэгт боломжийн үнэтэй эмийн хангамж хүртээмжийг сайжруулах гэдэг эрүүл мэндийн яамны захиалгаар хэрэгжсэн нэг төсөл байгаа. 16-аас 18 онд. Энэ төслийн хүрээнд энэ эмийн одоо эмчилгээний итвэхийн асуудал ингэж хөндөгдөж
анх тавигдсан байгаа. Энэ төслийн төсөөс төсөөний тайлан энэ байна л да. Хоёр удаагийн тайл өгсөн эрүүл мэндийн яамд. Яг энэ тайлан дээр юу гэж хэлсэн бэ гэхээр Вифорон лаб болон капсулт 2016 онд 1.9 тэрбум төгрөг зарцуулагдсан байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас энэ нийт даатгалын сангийн төсвийн 7.1% эзэлж байна. А тус бүтээгдэхүүн нь 0.5-аас 3 сая нэгж альфа 2b интерферон агуулсан бэлтгэмлээ. Энэ интерферон альфа 2b 10 сая нэгж миллилитр тунгаар гепатитийн үед тарж хэргэлдэг байсан. Ууж хэрэглэх болон шулуун гэсний ла хэлбрээр хэрэглэх нь үр нөлөөтэй гэсэн хангалттай нотлох байхгүй байна гэд ийм тайлан өгсөн. Энэ тайлангийн зөвлөмжд юу гэсэн гэхээр үр нөлөөний нотлох багтаа юм уу те эрүүл мэндийн даатгалын сангаас хасхан зүтээ гэсэн зөвлөмж өгсөн. А энэ тайланд мөн бас ийм байгаа. Энэ хэсгийг би уншчи. Хэрэглэнээс гарсан болон эсвэл зайлшгүй шаардлагатай бус эмийг даатгалаар хөнгөлөх олгох эмийн жагсаалтаас хасхан үнтэй хамааралгүйгээр эмийн зардлыг мэдгэцүүц бууруулах боломжтой арга юм а. 2015 оны даатгалаас хөнгөлтөө олгосон эмийн жагсаалтаас ийм 5 эмийг хасхад л нийт даатгалын сангийн төсвийн 21.7% одоо хэмнэх боломжтой байна гэдэг юм судалгаа хийсэн байсан. Мөн гадаад болон дотоод жишиг үн хэрэглэнээс гарсан болон зайлшгүй шаардлагатай бус эмийг хөнгөлтөө олох эмийн жагсаалтаас хасах зэрэг бүхэлдээ эрүүл мэндийн даатгалын сангийн нийт төсвийг хамгийн багадаа 50% хэмнэх боломжтой байна гэдэг юм зөвлөмж өгсөн. Процессын алдаа гарсан. Энэ бол үнэн. Давуу ирэх олгогдсон. Энэ бол үнэн. Эрүүл мэндийн даатгалын сангаас та нар хэрвээ анзаарсан бол би түрүүн зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалт нэг шаардлагатай эмийн асуудлыг хөндсөн. Өнөөдөр амь нас аврах эмүүд тодорхой юмнууд байж байгаа. Одоо даралт болгодог юу гэдэг. Эдгээр эмүүд амь нас аврах эмүүддээ нэн төрөнд бид нар байгаа жоохон даатгалын сангийнхаа боломжийг зарцуулах ёстой. Тэрэн дундуур орж ирж даатгалын сангаас өндөр хэмжээний хөнгөлтийг авсан. Процессын алдаа гарсан. Тэгэхээр сая инхтер захирлын хэлж байгаагаар өнөөдөр энэ асуудлыг гаргаж хүндэж шүгэл үлээж байгаа бол ямар ч буруу юм байхгүй. Түрэн өөрөө асуусан шүү дээ, тийм ээ? Бүртгэлтэй холбоотой. Бүртгэлтэй холбоотой зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орсонтой холбоотой даатгалын сангийн өндөр хөнгөлт авсантай холбоотой жортой холбоотой энэ асуудлуудыг бид нэр буруу юм а болохгүй юм а гэдгийг гаргаж тавиад ажлын хэсэг ажлаа хийж гин тэр эмийн үйлдэлтэй холбоотой юм уу шугамндаа бол энэ эмийг боловсруулсан оруулж ирсэн анх зохион бүтээсэн болон оруулж ирсэн компани өөрөө нотлох ийм одоо үүрэгтэй бид нар энийг л нэгч байгаа. Одоогийн байдлаар бол бид нар хангалттай мэдээлэл аваагүй. Аливаа асуудал нотлогоонд суулж явж явах хэвээр шийдэл нь. Тэгэхээр юу юуг одоо юу Вифорон лаг бүртгэлээс хасна гэж бол би үзэхгүй байна. А ямар ч байсан зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд байх усгүй, жортоо байх усгүй, даатгалаас ингэж их өндөр хувиар хөнгөлүүлэх ёсгүй. А тэгэхээр хариуцлагын асуудлыг түрүүн мөнгөн цэцэг мэрэгжлийн хэлсний дагуу бид нэр дурдсан байгууллагуудад тавьж байгаа. Тэгэхээр энэ байгууллагууд дүгнэлтээ гаргасны дараа тухайн үед хідэн онд ямар хүний одоо буруутаа үйлдэл болон эсүүлтлээс болж энэ асуудал үүсв гэдгийг бид нэр тогтоогоо та бүхэн мэдэн. Өнөөдөр энэ нэг ланы асуудал миний төрөөний хэлсэн 5884 эмийн нэгнийх нь асуудал яагаад ингэж олны анхааралд ороод байна? Хаа нэг талаас салхилаад байгаа юм биш үү? Сивилизэд байгаа юм биш үү гэдэг та нар бодох ёстой. Энэ асуудлыг яагаад хөндөж тавив гэхээр өнөөдрийн хүртэл Вифорон лан эрүүл мэндийн даатгалын сангаас 3.9 тэрбум төгрөгийн хөнгөлт олгдсон байна. Сайн энэ өрхийн эмчнэрийн бичээд байгаа асуудал гэдэгтээ би бас энэ хэвлэл мэдээлэлээ хандаж та бүхний дэмжлэгийг хүсэж байгаа. Тэр нь юу вэ гэхээр энэ эмийн итгэвчүүлэлт гэж нэг асуудал байна. Маш их жортой болон жоргоо байгаа эмнүүдийг сурталчлах асуудлууд бол нэлээ их байна. Тэртээ ч холбоотой энэ эмэн дээр бол 14 онд жоргоо болгосон хэрнээ одоо сурталчилгаанууд явагдчихсан асуудал байна. Мөн эмчнэрийн одоо өрхийн эмчнэрт одоо сурталчилгаа хийгдсэн асуудлууд бол яригдж байна. Тэгэхээр энийг бид хинж байгаа 15 оноос хойш энийг одоо бууруулах за янз бүрийн эмнүүдийн сурталчилгааг явуулахгүй байх энэ асуудалдаар бол эрүүл мэндийн яам бол тодорхой ажил хийж байгаа.
бид нар ийм эмгэлгийн хэрэгслийн тухай хуулийг 15 оноос хойш шинчлэх асуудлыг яриад өнөөдрийн өдөр хүртэл одоо энэ маань хараахан хийгдэж чадахгүй явж байна. Улсын хурлд одоо нэг удаа өргөн баригдаж буцсан. Одоо бид нар дахиад ийм эмгэлгийн хэрэглэгдэхүүний нэрээр одоо энэхүү хуулийг өргөн барих гэж байгаа. Яагаад энийг өргөн барих гэж байгаа вэ гэхээр Монгол улсад эмийн нэгдсэн хяналт зохицуулт гэдэг зүйл алдагдсан байгаа юм. Өнөөдөр бүх юмнууд нь өөрөөр газарт хуваарлагдж явсантай холбоотой эмийн чанар аюулгүй байдал, хүртээмж хангалтын асуудал дээр хяналт дутагдж байгаа учраас бид энэ асуудлыг зохицуулсан нэг байгууллагатай болох асуудлыг тавьж хуулиа өргөн барих гэж байгаа. Тэгэхээр та бүгд бас энэ дээр биднийг дэмжиж энэхүү үйл ажиллагааг нэлээд сайн одоо ард иргэд хүргээсэй гэж бодож байна. Учир нь юу гэхээр бусад улс орнуудад эмээ хяндаг нэгдсэн зохицуултын байгууллага хүнсээ хяндаг нэгдсэн зохицуултын байгууллага байна. А бид хэрвээ өнөөдөр энэ бүгдийг ингэж хийж чадахгүй явсаар байх юм бол нөгөө талдаа олгцсон байгаа. Нэгвэр хувийн хүчтэй эрүүл мэндийн байгууллагад үйл ажиллагаа явуулах эрх олгцсон байгаа. Энэ асуудлаа эргээгээ төр хянч чадахгүй байдал хүрвэл маш эмгэнэлтэй үр дүнд хүрнэ. Тийм ч учраас өнөөдрийн энэ ярьж байгаа бүх үйл ажиллагаа бол ганц нэг эмээр зогсохгүй цаашдаа үргэлжлэж хийгдэнэ. Бид одоо олцсон байгаа заашгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орцсон байгаа эмнүүд мөн одоо энэс гадна цаана жоргүй болон жортой нөхцөлд хэрэглэгдэж байгаа эмнүүдийн асуудлыг бол дахин нэлээ нарийн судалж шийдвэрүүдийг гарах болно. Өмнө гарцсан байсан энэ хүү шийдвэрүүдэд хяналт одоо хийгдээд үнэлгээний ажил хийгдэж байгаа гэдэг манай өмнөх дарга нар хэлсэн учраас та бүгд энэний үр дүнг бол хүлээж авах болно гэдэг хэлье.